Арай мөнхөрхөө үзэгчтэй. Seven News Entertainment мэдээллийн хөтөлбөрийн өнөөдрийн дугаараа та бүхэндээ хүрэхэд бэлэн боллоо. Студид сэтгүүлч Инхүү миний бие мөн оюун төгс миний бие ажиллаж байна. Манай мэдээллийн хөтөлбөр уламжлалсараа Seven Hub болонгаар эхлэх болно. Өнөөдрийн Seven Hub болонгаар Jackie Chan зодог тайлан. Смитийн гэр бүл папарацуудын дуранд. Деми Аштоныг уйсаар байна. Роб Шнайдер охинтой болжээ. PSY Army Van Burenтэй хамтран. Megan Fox папарацуудын дуранд. Эдгээр мэдээллийг өнөөдрийн Seven Hub болонгаас хүлээн авч үзээрэй. Мэдэн дээргэн тавтай морилно Seven Hub эхэлж байна. Өнөөдрийн Hub-ийн эхний мэдээлэлээр Хятадын тулаанд киноны мастер алдарч жүжигчин Jackie Chan зодог тайлах уу гэсэн мэдээллийг хүлээн авч үзсэн. Өдгөө 58 настай нэр жүжигчин Jackie Chan дахин тулаанд кинонд тоглохгүй гэдгээ мэдэгджээ. Тэрээр хамгийн сүүлд өөрөө зохиолыг нь бичиж найруулсан Хятад Хуанлиг их киноныхоо танилцуулгын үеэр энэ тухайга цугуулгасан бөгөөд шалтгаан нь өөрийгөө хөгшөрч байгаа учраас цаашдаа тулаанд кино тоглох боломжгүй болж байна гэдгийг хэлжээ. Тэрээр Хятад Хуанлиг киноныхоо тухайд энэ бол миний хувьд хамгийн шилдэг кино хэмээгээд өөрийнхөө хүүхэд мэд хайрлаж байгаагаа хэлжээ. Мөн тэрээр дахин тулаанд кинонд тоглох нь нас биеийнхэн хувьд өөрийгөө эрсдэлд оруулж буй хэрэг гэж үзэж байгаа гэжээ. Мөн тэрээр үлдсэн карьераа буйны үйлс илүү анхаарал хандуулахад зориулах болно гэдгээ хэлсэн байна. Гэхдээ энэ домогч Jackie Chan-ийн хувьд тайз дэлгэснээс бүр мөсөн бууж байгаа хэрэг биш бөгөөд магадгүй цаашдаа өөрөө оролцохгүйж кино найруулж бүтээх ажлаа хийнэ гэдгээ хэлжээ. Jackie Chan-ийн сүүлийн уран бүтээл Хятад Хуанлиг кино эрэг сард дэлгэцнээ гарах юм байна. Холливуудын хамгийн алдартай гэр бүл болов Will Smith-ийн эхнэр хүүхдүүд папараццуудын дуранд өртжээ. Энэ папарацци зураг болон мэдээллээр Hub үргэлжилж байна. Холливуудын хамгийн алдартай бас тогтвортой гэр бүл Смитийнхэн орт өглөө. Нэр жүжигчин Will Smith болон түүний гэргээ жүжигчин Jada Pinkett Smith нар өдгөө Willow болон Jaden Smith гэх хүүхдүүдтэй болсон бөгөөд тэдний хүүхдүүд ч мөн эцэгийнхээ адилаар урлагийн гараагаа эхэлж нэлээд олон кинонд дүр бүтээсэн ирээдүйтэй жүжигчд болсон. Тэгвэл энэ алдартай гэр бүл саяхан Лос Анжелесийн Lux нисэг онгоцны буудалд заларсан бөгөөд энэ үеэр нь папараццууд уг зургуудыг даржээ. Гэхдээ энэ удаад Will Smith өөрөө байсангүй 12 настай Willow болон 14-тэй Jade нар ээжийнхээ хамтаар явсан байна. Тэгэд энэ даваа гарагт Лос Анжелест ирсэн энэ бөгөөд хаанаас ирж байгаа нь харин тодорхойгүй байна. Жүжигчин Will Smith Jada Pinkett хоёрын хувьд энэ зүүн салж байна гэсэн цувралд өрсөнч энэ цувралыг нэн даруйны цааж Холливуудын хамгийн бат бөх гэр бүл гэдгээ дахин баталсан билээ. Seven Hub үргэлжилж байна. Холливуудын алдартай хуучин хосууд болох Demi Moore болон Ashton Kutcher нарын албан ёсны салалт одоо хүртэл баталгаажаагүй байгаа билээ. Тэгвэл одоо аль хэдийн өөр найз бүсгүйтэй болсон хуучин нөхрөө жүжигчин Demi Moore уйсаар л байна гэсэн мэдээлэлээр Hub үргэлжилж байна. Demi Moore Ashton-ыг мөддөө сул тавихгүй бололтой. Хэдийгээр хуучин нөхөр нь аль хэдийн найз бүсгүйтэй болж хамтдаа амьдарч байгаач Demi-гийн хувьд хуучин нөхрөөсөө салах асуудал хуулиар баталгаажуулахгүй удаашруулсаар байна. Өдгөө 40-наас гарсан сүнс киноны од жүжигчин Demi Moore өнгөрсөн жилийн 11 сард 34 настай хуучин нөхөр Ashton Kutcher-аас салах хуснаа мэдэгдэж тусдаа амьдарч эхэлсэн билээ. Хосуудын салсан шалтгаан нь өөрөөсөө 7 насаар дүү нөхөртэй хуурцсан гэдгээ Demi Moore мэдсэн бөгөөд Ashton Kutcher 22 настай залуухан эмэгтэйтэй эхнэрээсээ гадуур уулздаг болсон нь олонний өмнө ил болж ирсэн билээ. Одоогоор 70 дооны шоуны од Mila Kunis-тэй албан ёсоор олонний нүдэнд ил болцох болсон Demi-гийн хуучин нөхөр Ashton 2 дахь амьдралаа зохиоход бэлэн болоод байгаа хэдиж хуучин эхнэрээсээ салалтаа баталгаажуулж чадахгүй байсаар байгаа. Харин нөхөртэй хуурдаж салсан Demi-гийн хувьд Ashton-ыг тийм чамар тавиад явуулчихгүй байна. Demi өмгөөлөгчтэйгээр ярилцсны дүнд салалтаа дахин хойшлуулахаар болсон хэмээн Demi-гийн ойрыг сурвалж хэвлэлд ярьжээ. Гол асуудал нь гэвэл тэдний хөрөнгө байгаа юм. Тэд хөрөнгөө хувааж авах тал дээр огт тохиролцож чадахгүй байгаа. Demi гомдолтой байгаа учраас Ashton-аас их хэмжээний мөнгө авах хүсэлтэй байгаач үүнийг Ashton хүлээн зөвшөөрөхгүй байгаа. Тиймээс л энэ асуудлыг дахин хойшлуулж байгаа юм гэж их сурвалж тайлбарлажээ. Холливуудын нэрт инэдмийн жүжигчин Rob Schneider охинтой болжээ гэсэн баяртай мэдээллээр Seven Hub үргэлжилж байна.
Жүжигчин Роб Шнайдер 2 хүүхдийн аав болж охинтой болсон тухай орон нутгийн хэвлэл мэдээллээ. Өдгөө 49 настай нэрт инэдмийн жүжигчин телевизийн продюсер Патрик Кадек гэрэлсэн бөгөөд Робин гэргээд түүнд Миранда Скарлетт охиныг нь өнгөрөгч баасан гарагт орон нутгийн цагаар 20 цаг 59 минутад төрүүлж өгсөн бөгөөд одоо их охин хоёрын бие хоёул сайн байгаа гэдгийг хэвлэл мэдээлжээ. Тэдний гэр бүлийн шинэхэн гишүүн бяцхан Миранда охин 2.6 кг жинтэй 45 см өндөртэй хорвоод мэдээлжээ. Патрика төрөх гэж бараг 12 цагийн турш өвдсөн ч одоо бүх зүйл сайн байгаа гэдгийг эмч нар хэлсэн байна. Мөн энэ баярт мэдээгээ жүжигч Роб Шнайдер өөрийн биеэр Твиттертэй зарлаж, ээж хүүхэд хоёр одоо тун ас жаргалтай бас эрүүл байгаа хэмээн бичсэн байна. Хосууд 2011 онд гэрлэж байсан бөгөөд тэдний нууцлаг хөрөн Beverly Hills болж байсан билээ. Энэ нэрт инэдмийн жүжигчний хувьд 2 дахь гэрлэлт болсон бөгөөд хосууд энэ хугацаанд Ellie King гэх охинтой болсон байна. Энэхүү жүжигч Роб Шнайдер 2 дахь охиноо үлгээдэн авч гэр бүл баяр баясгалаар бэлгэж байгаа юм байна. Өмнөд Солонгосоос дэлхийн тавцнаа гарсан PSY дуучин Alter DJ Armin van Buurenтэй хамтарч 90 онд нэгэн фестивал хийх гэж байна гэсэн мэдээлэлээр 7 Hub болон үргэлжилж байна. Солонгосын дуучин PSY одоо аль хэдийн дэлхийн хэмжээний од болсон бөгөөд одоогоор урлагийн бүхэл одуудтай хамтран морины бүжгээ бүжиглээд авсан тэрээр алдартай DJ Armin van Buurenтэй хамтарч фестивал зохион байгуулахаар болсон байна. Зүүн Өмнөд Азийн 2013 оны төс фестивальд PSY Armin нараас гадна The Prodigy, Block Party, Rita Ora нар оролцох гэж байгаа бөгөөд эх оны 3 сард Малайзийн Kuala Lumpur гэх газар зохиогдохоор төлөвлөгдөөд байгаа юм байна. 2 өдрийн энэ арга хэмжээнд Armin van Buuren алдарт State of Trance 600 гişгэх гэж байгаа бөгөөд энэ зүүн Өмнөд Азийн фестивалаараа эх оны турш үргэлжлэх бүхэл бүтэн Азийн 2010 оны арга хэмжээнүүдийн эхлэлийг тавьж байгаа явдал гэж тус арга хэмжээг зохион байгуулагчид мэдээллээ. Харин Малайзад хамгийн ихэнх тохиохын арга хэмжээ нь 3 сарын 15-16-ны өдөр товлогдоод байгаа юм байна. Энэ өдрүүдэд Малайзууд болон дэлхийн нийтээрээ дэлхийн хамгийн алдартай DJ Armin van Buuren болон дэлхийн хэмжээний шинэхэн од болсон PSY нарыг хамттан тайзнаа харах боломж олдох нэ. Seven Hub-ийн дараагийн мэдээлэлээр үзэгчид та бүхэн нэгэн папарацци зургийг хүлээн авч үзсэн үү? Энд төрөөд хэдхэн хонож байгаа Холливуудын нэр жүжигчин Megan Fox папараццуудын дууранд өртсөн байна. Megan Fox сайхан папараццуудын дууранд өртгөд түүнийг харсан хинч 2 сарын өмнө амарсан гэж итгэхэд бэрх харагджээ. Учир нь тэр урдын адил бие галбраа маш богино хугацаанд гайхалтайгаар эргүүлэн авч чадсан байна. Өдгөө 26 настай Transformers киноны од тэрээр Лос Анжелесийн зохиолчдын нийгэмлэгээр ороод гарахдаа энэхүү папараццуудтай таарсан бөгөөд бүхэлдээ хар хувцас өмссөн байсан нь түүнийг улам гуайлаг харагдуулжээ. Тэрээр жүжигчин Brian Austin Green-тэй хуримлаж хосууд өдгөө No Shannon гэх хүүгийн эцэг их болоод байгаа бөгөөд Megan-ыг ийм хичээл зүтгэлтэй бас хизээд өөртөө анхаарал тавьдаг учраас Brian-ыг үнэхээр азтай залуу юм гэж уг зургийг дарсан папарацци дүгнсэн байлаа. Өнөөдрийн 7 Hub болонгийн мэдээллүүдийг та бүхэнд хүргэлээ. Манай хөтөлбөр 7 cent булангаар үргэлжилнэ. Манай өнөөдрийн 7 cent булангаар та бүхэн Rio de Janeiro хот Олимпийн тоглолтод бэлтгэж байна. Гамбург хотын хүн шуудыг өвлдөж байна. Антидын сургуульд юу заадаг вэ? Эдгээр мэдээллийг манай 7 cent булангаас дэнгэж сонирхоорой. Мэдэн дээргэн татамарлаа. Манай 7 cent булан эхэлж байна. Манай 7 cent булангаар та бүхэнд бизнес стилийн иргэн тойронд болж буй сонирхолтой үйл явдлын тухай мэдээллийг та бүхэндээ хүргэхийг хичээдэг. Бразилийн нийслэл 2016 оны Олимпийн тоглолтод хэрхэн бэлтгэж байгаа тухай мэдээгээр манай булан эхэлж байна. Бразилийн нийслэл Rio de Janeiro'д шинэ олон нийтийн тээврийн хэрэгслэл Басер транзитын системийг танилцуулж байна. Энэ тээврийн систем нь 2016 онд Бразилийн нийслэл Риод болох зуны Олимпийн тоглолтын үеэр Олимпийн үйлчилгээнд явах тээврийн шинэ систем юм а. Энэ автобусууд нь хотын өмнөд хойд талыг холбосон тусгай шугамаар явах бөгөөд энэ тээврийн шинжилэл нь хотын ирээдүйн олон нийтийн тээврийн хэрэгслэл болох бөгөөд
Хотын ихэнх иргэд тухайлбал 60% нь ийм тээврийн хэрэгслийг ашиглах тооцоогч хийжээ. Одоо тус хотын иргэдийн 20 хүрэхгүй хувь нь нийтийн тээврийн хэрэгслийг сонгож байгаа ажээ. Мөн Олимпийн тоглолтод бэлтгэх ажлын үндсэн нэг хэсэг бол ядуу хорооллын оршин суугчдыг шилжүүлэх бөгөөд энд Олимпийн барилга байгууламжуудыг барих ёстой ажээ. Рио хотын захирагчийн ярьж байгаагаар эдгээр хорооллын оршин суугчдыг нүүлгэж байгаа нь Олимпийн тоглолттой хамаагүй үйл явдал гэж тайлбарлаж байна. Олимпийн бэлтгэл ажил бүрэн дүүрэн явагдаж байгаа бөгөөд олон зуун га газарт барилгын ажил явагдан Олимпийн тоглолтын өмнө бэлэн болох зорилт тавьжээ. Севен Сент Полонг сонгон үзэж байгаа үзэгчдэд баярлалаа. Германы Гамбург хотын бэлэгдэл хон шувууг өвөлд хэрхэн бэлтгэж байгаа тухай мэдээгээр манай болон үргэлжилж байна. Германы Гамбург хотын бэлэгдэл болдог эдгээр олон хон шувууг өвөлд бэлтгэж байна. Шуудыг тээвэрлэх үед гэмтээхүнд тулд болгоомжтой барин авч далавчийг нь боож айстер мөрнөөс солг орших нуур руу зөөж байна. Энэ уламжлал алерт 1818 оноос ихтэй бөгөөд соёж боловсон германууд ийхүү шуудыг өвөлд даарч барих өлсөд зовхоос сэргээлдэг. Гамбург хотод хунгийн эцэг гэдэг албан ажил байдаг бөгөөд өвөлд эдгээр шуудыг халамжилдаг хүмүүс юм а. Зарим нь бүр удам данжин энэ албыг хасч байгаа ажээ. Зарим үед ус хөлдчихэд хунгууд маань мөсөн занганд орчдог. Энэ үед мөс сүсгч онгоц ашигладаг. Харин их хүүтрвэл бүлээн устай насосоор усыг нь дулаан байлгах арга хэмжээгч авна. Харин хавар болоход эдгээр шуудыг аст мөрөнд буцаан тавьдаг. Хун шууг ингэж хамгаалах ажил аль эрт 1804 оноос ихтэй бөгөөд эдгээр амьтдын тухай хууль хотын зөвлөлөөс зориуд баталсан байдаг ажээ. Пиока Хира гэгч эмэгтэй байгуулсан сургуульд хүүхдүүдэд зугаацуулах муур нохой баавга гээд олон амьтад суралцдаг. Энэ сургуульд сурна гэдэг бас тийм ч амар биш гин. Диснейленд болон олон сэтвчилсэн тоглолтуудыг зохион байгуулахад оролцдог эдгээр амьтдын тоглолтуудыг компаниуд ихэд захиалдаг бөгөөд бусад жирийн хүмүүс ч гэр бүлүүд бас ийм амьтдыг захиалдаг ажээ. Кёка Хирач өөрөө 20 жил ийм ажил хийсэн туршлагатай багш ажээ. Тэрээр энэ Японд магадгүй дэлхийд цорын ганц сургуулаа 1985 онд байгуулж ур чадвараа бусдад заан сургаж байна. Ийм сургууль хаа нэгтээ байдагд баг. Гол төлөв ангим толноо ямар нэгэн үйл явдал болохын өмнө бүрдүүлээд л бэлтгэж эхэлдэг. Харин мэрэгжлийн гэж хэлбэл одоогоор манай сургууль бий л байх та. Энэ багшийн ярьж байгаагаар ер нь дэлхийд болон бусад орнуудад болж байгаа ийм амьтдын тоглолтын чанар их муу болж байна. Тоглолтын үеэр болон бусад үед маска хүмүүсийн дэргэд авах. Гар хөлөө ил гаргах нь маш бүдүүлэг алдаа. Нэгэнт л хувцас өмссөн л дүрдээ маш сан урах хэрэгтэй. Ингэж байж л хүүхдүүдэд таалагддаг юм штэ. 25 сурагчтай энэ анги 2 цагийн хичээл хийхэд багшид $26 төлдөг. Сургуулиуд төгссөн оюутнууд ажил олоход бас тийм ч хэцүү биш гин. Учир нь одоо олон нийтийн арга хэмжээ нээлтүүд их зохиогддог. Компаниуд ч ухтан авагч реклам гээд ажил зөндөө гинэ. Бидний илтгэсэн 7 Сент Полонг хүлээж авч үзсэн үзэгчдэд баярлалаа. Үргэлжлүүлэн хэсэг хугацааны зар сурталчилгааны дараагаар эргэж уулзъя.